За, өнөөдөр бүгдээрээ DM орцгооно. За, ер нь бас ингээ орч ирээд нэртэй ус байдаг. Тэгээд ингээ үргэлжлүүлээд нүүрний бодгонууд байгаа. За, тэгээд L'Oreal, Maybelline, ингээ хумс, Catrice гэх мэт. Би бол ер нь нүүрний бодог модог авахдаа дандаа DM руу орж ирдэг юм. Эднийхт орж ирэл ер нь юм аваад авахгүй гарна гэж байдгүй. Яг юм юм. Setting powder ер нь хайгаад байна. Ийм байна. Эсвэл юм нутаг powder. Энэ зүгээр юм шиг байна. 3 евро 40 гинэ. За, энэгээр юм хуурай шампунууд байна. Нэг ер нь 4 евро, 3 евротой. Энэ занзэл байна да. Гэсний энэгээр ингээд үсний үнэртэй уснууд бас ер нь 5 евроноос доош л. А энд бас үргэлжлүүлээ туурай шампунууд байна. Бүр 2 евротой ч байна. Энд ингээд миний хэрэглэдэг крем байна. Нэг 8 евротой байдаг. Ер нь крем нөө нэг юм төрөл иймэрхүү үнэтэй байдаг дөө. Зүгээр юм гел хомсны бодгонууд байна. Энэ L'Oreal-ийнхыг бас эргэлдэг, энэ айгүй гоё өөд ардаг. Санагдаад идэв штэ надад. За, тийм мэдээж юм юмнууд байна. Би танаас нэг оо сануулгыг гэх. Энэ гэхдээ амар гоё шүдний. Надад амар таалагддаг. Амар жижигхэн амар бага хэмжээтэй ордог. Гэхдээ амар гоё сингэлсэн нэг тийм. Тэгээ үргэлжлүүлээд нэг иймэрхүү шүдний хэсэг байна гэдэг. За, энд ингээ баантай болов ингээ амар гоё гоё юм бааны давс одоо юу гэдэгчлээ нөө юунууд байдаг аахгүй юу? Даанч манад баан байхгүй. Тэгэхдээ тэр бүр амар гоё. Одоо жишээлбэл энэ ингээ булчин амраан гэж юм. Тэгээд энэ ханиаднаас ханиадны эсрэг юм шиг байна. Энэ бол нурууных гэж юм. Энэ бол стресс бас тайлдаг гоё гоё юмнуудтай. За, тэгээ үсний бодог руу явна. За, тийм миний үс ургаад тэгээд нөгөө харна их гараж ирээд байгаа. Тэгээ одоо буцаж үсээ сорлох гээд ийм сор авч байна. Өөрөө тэгээ сорлцдаг. Тэгэхгүй бол энд чинь тэгэл асуудаг шүү дээ. Таад үсний бодогны өмнө харах уу? Одоо жишээлбэл энэ Sios-их 6 тэгэл 5 евро хавцаа байгаа байхгүй юу? L'Oreal бол 8 хавцаа байна, 8 евро. Палетик нь хямдхан байна, 3 евротой. 3-4. Энүүгээр ингээл нөгөө яг бас юм эрүүл мэндийн хэсэг нөгөө одоо витаминууд, жишээ нь ингээл Д витаминууд одоо төрөл бүрийн дооцороо, тэгээд бас B12 витаминууд байна, магнезиум гэх чинь одоо байнга хэрэглэдэг кальц тэр доор харагдаж байна. Энэ алааг бас хүмүүс энэ дээрээ нөгөө нүүр мөрөн дээр юм гараад байвал энээс аваад уучхад зүгээр байдаг шүү дээ. Била ер нь нэлээд хэрэгэлдэг. Алаа ер нь өглөө үлэн дээр уугаад хахад бас зүгээр. За, энд юм сумсны витаминууд харагдаж байна. Миний хувьд тэгэл бас үнэтэй гайгүй гэлэн зэнцэл. За, ингээ ер нь биеийн тоснууд харагдаж байна. Энийг харахаар хүүхэд нас санаанд орж байна гэж. За, тэгээд энэгээр нүүрний тос мос байна. Янз янз л нүүрний тос, одоо нүүр арчилгаа нэг юм байх шиг байна. Нарны тос бол их чухал. Өстө энд бол төрөл бүрээрээ харагдаж байна. Энэ хэсэгт одоо нөгөө томоор нь одоо нэг хэрэглэж үзээгүй юмнуудаа Зүгээр туршиж хэвэлж үзэхэд бас ингээд хэрэгтэй хөрхөн амар юмнууд байдаг. Жижиг савлгаатай гэх юм уу бас. Тэг би энэ нүүр цэвэрлэгчийг авчи. Хаана хэрэглэх юм чи. Тэг эсвэл бас нөгөө ийшээ тийш аяллаар явахдаа жижиг савлгаатай юмнууд авч явж авч явахад бас хэрэгтэй шүү дээ. Жишээлбэл энэ одоо юу юм бэ? Энэ шампан байна. Нөгөө шампанууд байна. Энд бас юм хөлс дарагчнууд байна. 1.50 ч юм уу 2 евро хавцаа. Энд юм шампан байна. Нүдний шилжүүлж байгаа. Шүнэ. Мэдэрсэн хөх юм шүү. 3 евро 50. Монгол өлгчүүд. Энэ бол жоохон бас өнгө мөнгөтэй ягаан өнгө оруулаад идэв. Ер нь энэ бас байлаа. Балиагийнх нь юмуд бол бас арай гайгүй те. Одоо энэ бас 75 цент минь гэж байгаа жишээ нь юм ч гэсэн амар хөөрхөн. Зя тэг саяны хэд 14.40 евро болсон байна.